Сайн байна уу найзуудаа? Та бүхэн өглөө өдөр ориг сайхан өнгөрүүлж байна уу? Ингээд манай нэвтрүүлэгт анх удаа 2-2 үзэсгэлэнтэй бүсгүй зочин оролцож байна. Ингээд Ботомис Батцдаг. 2013 оны бас 2013 оны отхон мисс Ану маань хүрэлцэн ирсэн байна. Явчихлаа. Тэгээд бид нэр ер нь сайн ингээд сууж байхдаа ярилцлаа л да. Цөмөрөө ингээ гоё хөвчтэй гоё найз нар байгаа юм шиг гоё ингээ ярина шүү те. Тэгэхгүй ингээл дугууд өмбигээ суугаад гарч битүүр одоо яг ярихгүй гарч одоо битүүр ярихаас өөр аргагүй байдалд орно. Тэгэхээр ярихаар та хоёр ямар их ярьд юм бэ гэдэг ярианд ороод байгаа хөөх те. Тийм учраас би та хоёрыг бас их яриасаа гэж үзэж чинь ялангуяа батцаг чих сулхан дуутай. Чи юу би юу чамаа фото мисс гэдэг мэдчихэж байгаа. Фото мисс сулхан дуутай гэдэг чинь бас мэдчихэж байгаа. Бас их сулхан яолт гэж чинь мэдчихэж байгаа. Айгуу сайн мэдчихэж байгаа би. Яа. Сэргийг мэдчихээс тэ би бүгдийг нь мэдчихэж байгаа. Тэгээ үзсэн дийм сайхан гом бүсгөтэй орчихлоо их баяртай. Эхний асуу зээлээ чиний өсч ямар сайн юм бэ? Яа. Ингээ дараа нэвтрүүлэг болгоод нь шээ дандаа ингээд айгуу нэлээ 10 хэд нэвтрүүлэгт ерөнхийдөө өөрөө зассан байхгүй үсэ. Тэгээл нэг тгшэн болгоод нэг борж байгаа бүр сүултээ засах цаслт байхгүй болоод өнөөдөр жин салон дээр очилоо штэ. Тэгээд бүр мэрэгжлийн өсч ингээд амар гоё болгоод би юм оромгийн хэлбэртэй юм гоё. Яа, орон төв нарийн боо те. Тийм л байгаа зү. Тийм ээ тийм байна. Гоё байна. Энэ сайхан гом бүсгүүдтэй боо алхчих чадаа би төлөйн баяртай. Тэгээд ер нь бол бүсгүүчүүд нь голлоод гоё гоё юм яриад явчихвэл их зүгээр болоо гэж би бодлоо. Өнөөдөр таны адтай өдөр юм шүү. Гом бүсгүүтэй. Тэгээд чи юм донц суугаад ярьчихсан. Хахас нэг хацхын заяа байна гэж бохоо штэ. Гэтэ хацхын заяа байсан ч тооч хацхгүй л дээ. Тийм ч юм шүү дээ. Тооч хазуулахгүй л дээ гэж хэлээ. За батцгээ. Эхний одоо яриага чамаас эхлэе гэж би бодож ин л доо. Чи их дуусалтай бид нараас сайн мэдээ. Үзэг маргааш шүү дээ. Яг ингээд маргааш чад хийлээ гэдгээ өнөөдөр мэдчихэж байгаа зэ. Тэгвэл чи юу хийх вэ? Өнөөдөр нэг тийм сонирхолтой зүйл хийгээч. Тэр бол сонирхолтой зүйл л үү, тий. Үгүй ээ, өөрөө. Сонирхолтой ч байсан бол. Миний сонирхолтой чиний сонирхолтой шал өөр юм чинь. Одоо айгуу санаа асуулт байна. Өмнө нь ерөөсөө бодож байгаагүй юм. Тэгээд маргааш яг үнэхээр чат ингэж ярих юм уу тийш? Чат дүүд. Хүмүүс яг тэглэе гэж бодох юм бол тэгээ яг аюу хэцүү юм байна. Яг одоо жоохон бодож байгаа тариулах. За анаа бодсон, хануул бодсон байна. Бодож амжсан байна. Яг маргаж чат. Тэгэл бүх хайртай хүмүүс юм. Тэмрэл үнсэл тэгэл. Хайртай шүү гэл тэгэл хэлээл дуусгүй л гүдэ. Өөр юу их чанд олон хайртай залуу байгаа юм. Гү гү. Гэр бүлийн хайртай хүмүүс ирсэн. Тэгээ ч нэг залуутай зү. Нэг залуутай. Хэдэн жил болж байгаа вэ? 4. Аа, их таамаар үлдсэн юм шүү дээ. Тийм байна, тийм. Бакалаврын цол хагалт хамгаал. За. Одоо мастер дээ. Одоо мастер тэгээ дараа нь хүүхдээ аа гэж. Хүүхдээ. Мастер гэдэг чинь одоо хүүхдээ л болох байлгүй дээ. Аа, би бас хаах. Чи сочил. Хүүхдээ болсон юм байна. Хүүхдээ л явахгүй ба. Аа, хэдэн хүүхдээ олё гэж одоо төлөвлөж байна? 3 л болох. Хүүх ямар шуналтай юм бэ? Яасан бэ? Тийчээж барах уу? Цөмөр уу? Тийчээ хүм болох нь л 3 хүүхдтэй, 2 хүүхдтэй. Олон хүмүүс маань тийм шүү дээ. Ядаж ингэж өсөө том болоод явход ч гэсэн дээ. Чи хөлөө очуулах таа ч гэсэн дээ. Тийм үстэй. Буруу хүмүүс. Чи доктор гэж бодож байгаа. Оо, тэгэл бас ойролцоо 2 юм уу 3 л гэж боддоо шүү дээ. Тэгээ нүгөө бодж байгаа. Нүгөө бодж байна. Угаа яг л тэ миний бодлоор л таас яг үрчин хэлснээрээ жоохон сонирхолтой юм ивэл л гоё юм болоо тий. Гэтэ тэргүй л хайтаа өмнөдтэйг байнга л өгд юм чинь. Тийм ерөөсөө хийж болохгүй нэг ямар нэгэн зүйлийг хийвэл гоё юм. Надтай бозонд явах бол хийж болохгүй юм чинь тонд орох уу? Тэр чинь бол хийж болохоор зүг. А болохгүй. Ойлцоо цэнгэрсэн зад чи яа. Би болох юм биш үү зэлийн? Бүр одоо сарлуу очих ч юм уу нэг тийм арай өөр зүйл дотроо бодсон л та сая. Сарч дээ тий. Би чамаг үгүй сарч ингэ. Уг яг хата тэр чинь гоё штэ очиж үзэж. Тийм байна. Би тэгвэл надлаа байна. Аа чи надад дээр шин дээ. Шатаж өгөх юм. Сэлийн үү. Чат хийх үү? Маргааш чат хийлээ гээл тэгвэл юу хийх вэ? Яг одоо бодогдож байгаа юм. За яг хайртай хүмүүс тэгээ бака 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 гэсэн тэгээ хайртай бүгд нь хайртай тэр л ойлгомжтой хүмүүс. Тийм хамгийн чухал шүү дээ. Тийм үү? Тийм. Тэгэл тийм шүү. Тийм шээ. Тийм гэж шүү чи. Сар марч шүү. Дими юм биш үү? Чи бид дөрвөн багс. Та юу хийх вэ?
Би маргааш чад ихгүй л дээ. Би бол дэлхийн сүмүүд энэ гэж бодоодсэн байна шүү дээ. Тэгээс сарлуу явдаг чинь билээ гэж бодоодсэн чинь өөрөө л өөхөх хэлээдсэн байна шүү дээ, тий. Тэнийг нь хайртай гэдгийг нотолж болох юм тий. Яг төрний хэлдгээр өста хайртай шүү гэдэг ямар нэгэн байдлаар нотолгоё тий. Бүгд ядаж нэ бардам өөхөх юм да тий. Аа, яг үнэ видео бичлэг хийцэн соочих байх та хүмүүст хандаж аа. Баах юм яриад. Тэгээ тэргээ дараа хинт ч үзүүлэх гэж байгаа юм тий. Нэг хүнд үзүүлж болох юм тий. Тий. За за хүүхэд мөхтө яриад байсан. Хүүхэд хардггүй та хоёр. Хард тийш. Хиний хүүхдээ гэрхэв? Дүүгээ. Хүүхэдтэй. Нэг настай. Оо, жоох юм биш үү тий. Би юу ингэж хэд өдөр? Хоёулаа салгоон ингэж байх. Хоёр өдөр, гурван өдөр ч юм. Үгүй ээ, зүгээр туршлагатай. Одоо тэгвэл нэг чи бол хүүхдтэй болохд бол нэг тийм. Харин хэцүү мөлий. Тэр хүн заа хүүхдтэй болчвол ингэ л өөр хүүхдтэй болчвол өдөсүүлсэн чинь. Заста хэцүүдх юм байна даа хэвээ. Ингэж бодож танаах юм байна гэж. Тэс наахгүй. Тийчтэй гуравтай болно шүү дээ бүгд тий. Харин тий. Чи хүүхд тардгүй. Хаяа харна. Хайхаа хүүхд мөхтэйг хараа. Мөнгөөр хард юм уу? За яшиг. Тийм муухай. Тийм байхгүй. Байхгүй зүгээр л. Тэ хүүхд чийхтэй өөр юм биш. Ингээл хараад амар ядарч байгаа ч гэсэн ингээл хараад инээсээр гал тарч байгаа чинь яг тоо шиг гэх юм. Тоо шиг нэвтрүүлэг эхлэх байхад л инээгээлээс тэгэл одоо нэвтрүүлэг. Чи клипэн дээр тоглолцсон юм байна. Цөндөг үгүй нэг олон клипэн тоглоогүй ганц ярьсан л хэлээ. Үгүй үгүй айгүй. Реклам одоо ТВ тийм тийм тал руу айгүй сайн ингээд хөгчцсэн. Аа юм бэлээ. Камер дээр тал нилээ. Тий нилээ. Ану клипэн дээр тоглолцсон уу? Би болтын дөрвөлөлтэй тоглолцсон. Аа за за. Тэгээд хоёрт клип юм биш сай тоглож байгаа. Чи клипэнд тоглож ирсэн ачааш. Тэгээд клипэнд тоглож үцхэнсэн л гэж бодоод байдаг шээ. Ой хөөр хүний. Гэтэ сараачин клипэнд дөр тоглолцсон баа. Тэ төрсөн өдрийн. А бас нөө ном тасдын бид дээр тоглолцсон. Би бас тэр дээр манай тоглолт фризанд тоглолцсон биш. Би бас аваа яа. Хөөр өөр. А би бас шүү бай. Тачи нэг клипэнд тоглолцсон. Тэгээд энэ жоохон гардаг мар. Тэгээд миний хуруу гардаг мар. Чи нөө миний хийсэн баасан гараг гэж тэмх байхгүй. Киноных нь саундтрек нөхгүй. Тэгээд тэн дээр би өөрө хэрэгээр ерөөсөө яг нэг секунд ч юм уу те хальт ингээд гараад болж байгаа. Сэл ингээд нэвтрүүлэг буу хальт ихтэйс чи ингээд зүгээр суугаад илээ. Манай хоёроос ингээд асуулт асуу. Хаан тэгээд одоо хамгийн эхэлт та хоёр хизээ уурлуу? Уурлаа. Тэ. Өө сонирхолтой асуулт байсан. Тэр урлах юм болоо. Яста сайн санддаггүй. Аашны хоёр л. Урчигтэр юм уу? Урчигтэр яаж уурл? Урчигтэр цайд. Аа, найз залуугийнхаа толгойг хагалж уурлсан да. Ингээ уурлж байгаа юм лээ. Нэх уурлаа гэж найз залуугийнхаа толгойг хагалж уурлсан да. Нэг хүнтэй уцар ирэл тэгэл. Бөө стресс. Дургуур гэсэн. Тий. Аа, нэг эмхтэй хүн дургуур гэсэн. Гүүгүү. Айдлаа. Тэгээд жоохон уурлал да. Чи жоохон уурлал тэгэл бай. Чи жоохон уурлж үзвэл дээ. Би найз залуу чинь болоод яаж уурлсан гэвэл үзээд. Болохгүй юу? Гэл хатаад байж тийш. Чи бошоо хатаа. Яа яа. Юу ингэж өөр хөдөх юм шүү дээ. Ярих юм баггүй. За болий гэж шууд тоо тавьчих. Тэр нэг. Түл шууд цэг тавьдаг мундаг юм биш ч те. Ов хурцараа хэвтэй. Хурц шл те. Маа бац зүгээрээс уурлдаг юм шиг. Уурлал шүү дээ. Хүн л юм чи. Юус уурлахгүй. Хөө чи хүү юм уу гэж. Аа яана юус уурлаа. Уурлахгүй байж ажаал нэг хүчтэй уурл. Юу нэг дуугүй хүмүүс жоохон тийм байдаг баха тий. Цаагаура базал. Аа нам шиг бат. Ану чи ингэх үү? Одоо ингээл чиний хамгийн хайртай дайшин зайлаа гэж үү зэ. Тэгэл тэгс чи батцдаг. Өгн. Бүх үү. Бүх юм аа зориулж чадхгүй найз та. Жаргал зовлогоо бүх юм аа яриа. Тэгэл явчихдаг шүү дээ таарч. Тийм үү. Хэрэгтэй бол гэж шууд үгүй. Өхөө те. Ямар ч үнтэй ямар ч брэндээсээ. Амьдрал дээр юуж тохиолдож байгаа гэдэгтээ санал нийлгэхгүй тай. Амьдрал дээр юуж тохиолдож байгаа гэдэгт санал нийлэх. Магадгүй юм уу зүгээр л те фантазаар бод те. Амуугийн найз залуу хэцэгцтэй амар таалагдаад. Яа тэгэж сууч байгаа ч мэдчихсэн. Яг. Тэгээд тэр залуу ингээ хайртай болоод те. Чи ч гэсэн хайртай болоод ингээл чи найзаас сэтгэлийг бодоод болох уу? Хайр сэтгэлээ давж дийлэх үү? Угаасаа амуугийн найз л үгэж мэдчихэж байгаа болохоор хайртай болохгүй байх гэж л төрүүлээд тийм ямар сони энэ кинон дээр дандаа л тэгээд байдаг шүү дээ. Тийм кино харсан амдрал бас энэ тийм кинон дээр бүр сонин шүү дээ. Тийм дурлал дуулаад бүр гоё болд нь шүү дээ. Тийм эмбаа бүгд тэ гоё асуулт бас асуугаад бэлдээ л дээ. Тийм та нар тавтар бэлдэж байгаа. За тэгвэл ингээ окей найз залуу дээр тийм байж болох юм тийм бас хүн чанараараа амдралд юу ч тохиолдож болно гэдэгтээ санал нийлж байгаа тийм нийлж байгаа тийм мэдээ нийлж байгаа нэг бүөр хэрэгтэй болж өгөхөө яг бүх юм таарад онор болоод тийм өгнөө амгүй бүрч урагчдаг. Би найзтай. Бүр урагчдаг. Урагдаггүй л үү? Аа, ихдэг л үү? Илэг буцаад төлждөг. Яг хөнгөн нэг бүрээр амьдрч болохгүй л гэдэг. Тэгэл бас эрсдэлтэй шүү дээ. Нэг бүрээр амьдрэх гэдэг.
Яа заавал юм амар хурцтай тасуугаад байгаа. Чи оо надаас ч юм уу? Гүү чи хүү. Оос найз маань үүн гэж амчаа би ч гэсэн үүн л гэж. Төрүүлээ тацсаг тасарч үзсэн юм ааш гэхгүй. Оо яа хараа. Оо биш үү та одоо жишээлбэл найз дүүх хүл. А би мэдэхгүй байна. Яг тэгвэл тасарч маш дүүх хүү. Натруу яаж хардаг шиг та. Цараас энэ Сэлийг эсгэлээд бас Сэлийг надад өгөх үлээ. Би угсаа 3 бүртэй шүү дээ. Нэг илүү байна. Илүү байна. Аул аваар. Сэлийг бүр өгнө гинэ. Өнөө, өнөө. 3 бага. Хөөш юм ба. Би яг үнэн гээ. Энэ нөгөө манай ард талаа нөгөө гэрмэр яатсан юм бэ? Гэр байхгүй болоод ширэмэр алгуул. Хулгам болгоо орсон юм аа. Яг бас явдлыг үтгэжтэй бас та ихний нөгөө хэлээд үгүй те. Яг бас явдал юу вэ гэдэг юм бол жуулчны баазын гэр байж байгаа. Гэрний ханыг аваад ширэг аваад зум болоод дулаад гэрээ аваа яваски. Би ч дараа ийм бүрхэн чийцээд эртээ алдсан байгаас те үзэгчтэй. Дин дин. Энд дэрний талаар тайлбарыг би өгч. Энд дэрний ах миний гэрс байгаа гэж. Гэц жаахан байна. Ийм хөөрхөн хоёр охинтой оролцож байгаа болохоор юу гэсэн бэ? Энд дэрнийг болохоор нөгөө манай үзэгч тэгээд нэг фэн бүр солонгосоос явуулсан надад руу. Тэгэхээр энэ өгсөн хүн баярлалаа. Тийм, энэ төрөлхөө өгсөж. Ой. Гайхуулчих юм байна. Тэгтэл юм байна. Гайхуулчих юм олцогдчих юм. Өөрсдөө өөрсдөн дээр ах. Сэли, тэр явж гисэн залуу санаа. Бүр гайхуулчих юм аа, бүр олоо цогц юм байна. Муха хатаах үү? Им ба дараа зааны толготой дээр явуул гэсэн. Танай найз залууч нь уу? Танай би залууч нь уу? Өөртөө дээр дуух юм шүү те. Юу найз залуу? Би ингэж ойлгож чинь те. Чи ягаад дээр ингэж барьна гэж бодож байна цэцгэн? Сэли хитсэн уу? Ягаад уурлаад байгаа юм бэ? Үзүгээр л барьсан сууж байгаа юм шүү. Жирэмсэн шүү. Аа, жирэмсэн. Үгүй ээ, бариу даашин зөмсгөр ингээл. Тэгээ уус ер нь Азийн тэр хөтлөгч нар ингээл дэр тавьж суудгийг инэ. Тэгээ нөгөө үзэгч маань бас тий санаа оноого бодож намайг зөвлөлтөө аруулах гэж ингэсэн юм байгаа. Эхлэлгүүр дотор ингээл чи явж ийлээ л та тий заанууд таарай явж ийлээ л та тий. Тэгсэн чинь нэг хөдөөний байрын нэг залуу хөдөөнөөс ирсэн болтой нэг залуу те бөө юм канистер манистер барьцсан те тэр жоохон хертэ мертэ те ингэсэн барьцсан явцсан нэг нь унгаснаа ой уучлаарай энийг үүд рүү гаргахад туслаад өгөөч гэвэл та хоёр тэр залуугийн канистерийг аваад үүд рүү гаргах гэв хөө туслаа штий мис болохоо та ямар сонин одоо ингээд жишээлбэл одоо хөвшин хүн те ингээд явж байгаа хөвшин бишээ залуу гэсэн штий би за яг хөө ямар ч хэсэн хүн ингээд юм оноо бол бид нар бүгд л авч өгдөг үстэй те канистер хөдөөний залуу ямар хамаатай юм зүгээр чи мис штий тэр ямар хамаатай чи монголын бас аяга сайхан эмэгтэйчүүд ээ харин тэр тусмаа туслах хэрэгтэй те харин тэр тусмаа туслах хэрэгтэй хүмүүс харж байгаа ч юм тэгэл хертэ канистер барайл тэр их ихтлэх дотор л явж өгнө штий яа тийм тэгэл зураг авалт тохроос нэг хүмүүс гэдэг харагдах байхгүй те тэр чи харин ч туслах хэрэгтэй штий хүн болгох юм оноо ажиллаж авч өгсөн тийм таас юм бол авч өгөхгүй юм байна л да. Тийм, жинхэнэ бол тийм. Вэ, уусаал ингээл асуудал тийм ч юм. Бодлоо чи энийг л тийм шүү дээ. Уусаа ядч ил хамгийн ойрхон хаалгаар нь л гараад өгш. Тийм. Та одоо ингээл амар говьцолт юм байна л да. Нэрэ тэ болцолтой ингээл явж явах чинь тийм юм байна. Хөө, энэ гар муухай болчихно, ишиг мишиг гэдэг жаах байхгүй. Юу л эргэтэй юм чи хамаг ш. Та нар бол эхлгүүр дотор бол яаж явж байгаа чинь би энэ сэйл юм байлээ. Та гурыг бол төсөөлч. Яа чи. Аа чиг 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 ёо тэгээ нэг залуу канистер манистер мгахаар гаргаад өгөөч мөгөөч гэд хихүү. Монгон гот нь босгож өгөөд аваач. Гэт яваач. Манай сэли чи магадгүй л хэнийггүй гардаа аа. Мессин тэмцээнд ингээд оролцоход би ингээд өөрөө эмхтэй юм болохоор бас дэрэс нөгөө тайзан дээр те дуулдаг урлагийн юм болохоор бас та нарын өмнөөс ингээд боддог ахгүй. Ингээд татвар хувцтай гарч ирэл те. Бас явдаг. Тэгээд ариаса дотор овцтой үзүүлбэр үзүүлбэр. Дотор овцтой овцтой гэнгээр яа тий. За тэгээд. За тэгээд бас авиаса шалгуулдаг бас нэг хэсэг байдаг тий. Тэр энэ хоёр хэсэг болохоор эмгэгтэй хүний хувьд бас нэлийн одоо хүч сорьсон тий зориг ус шаардсан тий одоо шатууд өгдөг гэж боддог. Тэгэхээр та хоёрт одоо нөгөө авиас үзүүлэх дээр нэг юу үзүүлвэ? Тэгэхээр дотор устай гарна гэхээр бас нэлийн одоо тий бүх хүмүүсийн үрд одоо бикинитэй гарах юм. Мэдээж зөрөг шаардна. Тэгээд би галбар усмас өөгөө байх хэвээр. Тэр талаас нь маш их нүг бэлтгэл хэрэгтэй байдаг. Авиас гэдэг бол хүнд бол тий янз янз өөртөө хөгжүүлсэн гарч иртэй шүү дээ. Миний хувьд болохоор Мисс Монголи тэмцээнээр болохоор уруулаараа өмсөж сурсан байна. Тий. Суртал. Түр хар багасаа ингээд уруулаараа зураад тасцсан тий.
Чи миний цэежин дээр заан зурж өгөр. Заан зурж ямар том юм хөлгөө. Цаас ушиг ингээд л хэмш. Бикинид бас алхсан уу те? Бикинид бол бүгд алхсан. Юу зурсан юм тэр уруулаараа? Мэрлийн момор. Оо. Яа зурсан чи? Хар багаас уруулаараа юм зураа зурсан байсан. Тэгээд YouTube дээр нэгжлээ гэсэн. Тэгэл тэрийг үзчихэв. Аа, санаа нэг. Би нүүн график ангийг төгссөн. Тэгээд бас баг зэрэг зурдтук гэсэн. Уруулаарай. Уруулаарай. Крафтер уруулаарай гэж байна. Цэг. Авиас. Ансаа байхгүй ч. Дуу хариулчих зүгээр. Би авиас дээр нэг одоо бикинигийн үзүүлбэр болгоё. Бидний хувьд арай ойр байсан. Загварлахгүй. Алхаж малхдаг болохоор тайзан дээр нүур хаарцсан учраас айгүй амархан талтай байсан. Тэгээд авиас болохоор айгүй хэцүү. Яг хүн болго авиастай байдаггүй. Тэгээд яг дотроо бодчихлаа. Миний хийж чадах хамгийн гайгүй зүйл нь дуулах юм байна гэж бодсон. Гэхдээ дуулахыг бас амар амархан гэж бодож болохгүй юм лээ. Тэгээд амар хэцүү. Миний бүр ингээ хаолоо чичээ. Ямар тодсон? Кисми дуулсан. Гэдэг чинь. Тэгээд бүр яг хаолонд бүр ингээ таарал. Тэгээд кисми кис. Ингээ хаолоо бүр чичрээ. Би бүр ингээ сандра гармаар ингээ тэгээд шүгчэн нөгөөдөө саарсан. Тэгээд аюух сандарч ийсэн авиас мистер. Тэр бол аюух хэцүү юм лээ. Бикинигээс илүү хэцүү. Тийм. Өшнөр фото модель бас нэр юм асуу. Яг зураг авахлахад ч яг юу боддөг вэ? Яг манай зэрэг. Манай зэрэг чи дайзан дээр гарч дуу дуулж их таа юм бодно. Зураг авахлахад ч юм бодолоос ер нь чи яг тийчих үедээ юу боддөг? Манай үед яг юм хийчихтэй айгүй юм боддгийм шиг боддгийм. За юу боддөг вэ? Үгүй тэр үед тухайн үед нөгөө нэг авахлах цага зургийнхаа тухай бодно. Хуцаа бодно. Тэгээд яг ямар зураг гаргахаа бодно. Тэгээс зурагчтай амаш гол нь нэг бол характер л амаж гол тийм характерыг үзүүлж чадсан нүдэн дээр нь илэрлэн гарч ирдэг. Тэгэхгүй ингээд ямар ч юм бодохгүй хоосон махаар амар хоосон нүдэн ингээд. Яг тэр нөө бодох гэдэг чинь үзүү бол амжиж байгаа байхгүй тийм. Тэгээд нөө дуулахч тэр жүжиглэгч тэр тэгэл бас зураг авахуулагч тэр хүн дотор байх хэрэгтэй л гэдэг юм тийм. Алхагч гэсэн яг бодож болох шээ. Өлөөрөө биш тархиараа бодож болох. Чи тэгээд бодож байгаа дэлхийн мистер бүдрээд унтсан юм уу? Тэр чин шал өөр асуудал шүү дээ. Яг унтсан нэрээ. Тэр болохоор нөгөө нэг яг бид нар очиод 3 өдөрнээс ахгүй ямар ч нэг одоо тэнцэн мэнцэн болох биш. Гэтэл ямар ч нэг бүгднийх нь үнэхээр нөгөө нэг хараад эмгэний хараад нөгөө байрлалын ингэж нэг одоо финал дээр байрлалын зоох тийм юм үйл ажиллагаатаас. Тэгээ тэрэн дээр болохоор би нэг шиг аягүй гой готлавсан байхгүй юу. Одоо тэр би бол яг унсан бүхэн шалтгаан мэдгүй гिचлээ. Тэгтээ аа нөгөө хитрхи хичээгээд бүр аягүй гой харагдахад бүр ингээд ингээд шүтээ зугаад гүдээд тэгээд айгүй гой гутлаавад тэгээд гутлман шинэн тэгээд хөлтивтэй хэм биш тэгээд тасаа үүсэг гадна яг ямар ч шинэ гутлыг бид нүс сурах гэсэн нэг биенийхээ тосыг ихтүүлээ тэгээд алтарсан юм шүү дотор тэгээд дотроо ингээд гуулгаад тэгээд нөгөө тэр гутлан гол нь нөхөлт нөгөө зүр баг ингээд углаал юм тийм углаал өмсөж нү зүдэг юм аахгүй тийм нөө актив тэмцэн дээр бол биш юм шүү тэгээд тэмцэн финал дээр бол ямар ч тийм асуу хоёр ойтгой а 20 хөлтэй байсан ч бүдэрхүй байдгийн тий яад гэж нисэхгүй байдгийн гэдэг нэг чонмын шүлэг байт тий чи хараад битгдэггүй хараад гэсэн нь цагаан айл амчин жоохон чанга мэд юм дэрхтэй чанга гэрээ ярихгүй хамгийн бага ойртны хүн аявах мэддэг хүмүүсээс нь их хүрдэг гэж ярьд юм л тий би бол итгэдэг цагаан айл амд чи цагаан айл ам тий хараал маргал битгдэггүй Тэгэхээр тоогоос юу штэ нөгөө амны бэлгээс хэвтийн бэлэг гэдэг үг байдаг штэ монголчууд энэ. Тэгээд ер нь биевинийг сайн сайхнаар өрөөжэ гэдэг үг чинь айгу учиртай байхгүй. Тийм болохоор муухагаар биевинийг хилж байгаа. Айгу муухай бас юм болж очихгүй л байх гэж. Тэгээд би бас залуучтай хандаад бас зөөр нэг зүйл уриалчих гэж бодож байна. Энэ Facebook-ер ч юм уу те. Одоо жишээлбэл Facebook-ер. Их жоон тийм соёлгүй. Хүн өөрийгөө хүндж бичих гэсэн байхгүй. Аха. Чипл ингээд инбокс руу над руу ингэж бичиж байгаа хэрэгтэй. Дарваас нь тэрийг оруулаач. Яанхан тэрийг гөрж оролцуулж буу халаач сонирхолтой болох байх та ч юм уу те. Тэ тэрийг бичээ байжгаад ингээд зүгээр ороод үзэж байгаа хэрэгтэй. Би ер нь яг ямар хүн байдیں۔ Ямар сургууль төгссөн хүн байгаа хаана амьдэрдэггүй юм те. Монголд байгаа мөн гадаад байгаа мөн ингээд үзэхээр айгу мухаа юм байна. Тэр болохоор залуучд гой хүндэлтэй. Одоо би нэг хүндэтгэж гой хайрцах хэрэгтэй. Ямар ч зүйл дээр яг нөгөө сэдэг хэлгээр амны бэлгээс ашигтай бэлэг гэж те. Тэ би зүг ярьж байгаа юм байна. Батцаг бүр пауз барьсан. Харин би нэг хэлэхгээ суугаад. Тэ миний бодлоор одоо тэ нэг комент энэ дээр юм бичээ сууж идэх хүмүүсийг яг үцхээр нөгөө нэг жоохон өөртөө ихтгэлгүй. Тэ нөгөө нэг хийж бүтээсэн юмгүй тийм хүмүүс л хөвчлэн бэ гэмэлэ гэж юм бодоод багш зөүлөөд.
чамаг их бичиж гинүү гэж. Уу наавар их бичиг үлдээ. Ер нь ингээл фейсбુક уншиж байгаа хүмүүсийн дадалтай айгүй мохо мохо бичсэн байдаг. Тэгэл ороод үзэхээр ер нь одоо нэг өөрхийн зураг байдгүй ч юм уу тий. Тийм л хүмүүс байдаг. Харин манай пэйж дээр л хүмүүс айгүй гоё юм байна шүү дээ. Урмын инста айгүй сайн сайхан үгчдэг. Энд дээр л селебритер л маш их баяртай байдаг. Тэргээр ингээ жигүүлж одоо бид нар ямар ч одоо энэ дээр ингээ гоё нэг ундаа мундаа байж болно шүү дээ. Ус мос ингээж үсээс тэгэл бид нар аль нэг энэ ундаанаас уугаач амар гоё байгаа сте гэж одоо зүн болж байна те гоё ус байгаа энэ гоё ч үс байгаа энэ гоё энерги дринк байгаа згээл чи бүр ам цангаач ингээд ёо тэгээд хамтраад ажиллачихсан хүн байвал сайн л ингээд гоёны юм хийгээл гэдэг одоо би одоо юу ч юм гомбоо пос авчих те бүгд л гоё октин сити рүү орё октин сити чи хараасаа за хүмүүс нь ингээд ярьчих та за чи зүгээрээ Үсгүүчүүд энэ сэтгэлийг ярьчихсан октиг болыг. Зөв биш бас яаж таавар ярьчихсан. Ийм ахчихсан. Бидний нөгөө нэвтрүүлгийн бас өндөө олон бүсгүүчүүд эмгтээчүүд үзэж байгаа тий. Тэгээд нүрээ яаж арчилт юм бэ? Одоо хавар цагт угаасан амир юу болохоор нүрийнхээ бодгийг айгүй их сайн гүн цэвэрлэдэг байх хэрэгтэй юм шиг санагддаг. Тэгээд бас үсээ тий. Тэгэхээр та хоёр нүр үсээ яаж арчилт вэ? Арсаа. Миний бодлоор гол нь нөгөө таны сайн хэлсээр нөгөө нэг цэвэрлэгээ байдаг. Одоо хүн өдрчөнгөө яваад яг оройн наа а цэвэрлээд арчлагч нь өдөр тутмын бодлтой хамгийн гол нь үндсэн суурь нь олж яадаг. Шүн яаж арчилснаас маргааш өглөө арсныг ямар ахаа гэдэг нь шалтгаалдаг болохоор цэвэрлэгэн аягүй санчхад. Тэгээд одоо хураа арстай бол тасаар цэвэрлэнэ гэж ярьдагсаа тий. Хүүхнүүд одоо охтууд маань хөвчлэн тасаар цэвэрлэхний хадаар ахиж өөр цэвэрлэгээ хийхгүй орхицдаг. Энэний дараа хэрвээ шаардлагатай бол заавал сав гарч юм угаах хэвээр. Чи болохоор тасаар цэвэрлээд угаадаггүй тийм. Ер нь бол хур арьстай өрөө. Тэгээд дано тийм цэвэрлэгийг хийдэг. Тэгээд бас зарим нэг талаа нөө мэдээлэл айгу байгаа гэдэг болохоор шүн бас тас түрхчээд унтчихдаг. Тэр нь нөгөө нь бас батгахших үндэс нь алт юм болоо. Тэрний орон зүгээр чийшүүлэгдчих юм уу тийм. Хөнгөн ингээд гоё арчлаад батал. Арьсыг гоё яадаг. Манай ану бас айлхан юм. Би болохоор холинг арьстай. Тэгээд хэлбэрээрээ тослог өгөрэй гэдэг. Надад болохоор нэг өөрөө хапраад идэж тийм. Тэр л айгүй нөлөөтэй юм шиг байна. Цэвэрлэгээ өөр аппарат хийдэг үү, тийм үү? Цэвэрлэгээтэй, тэгээд жижигхэн өөр аппараттай тэр өөр. Үсэндээ тэжээлийн төс төрөхгүй яагаад? Үсээ бол байнга ангижруулагч. Аа. Тэлэл тэгээд. Би болохоор нэг тэжээлийн төс төрөх гэж байна. Тийм үү? Ерөөсөө энэ нэг зураг авалт энэ тэнд гэл юмд айгүй хордог мөртлөө үс маань амар төвчээртэй ингээл байгаа л гэдэг тийм. Барьж үзчих уу? Төвчээртэй барьж үзлээ. Хаа энэ ямар төвчээртэй вэ? Энэ ямар айдаг төвчээртэй үсэ? Ямар тэгэж ангижруулагч мас нэг хэрэгэлдэг үү тэгэл яг байглаараа байж л. Яг юуний ч ус ярьдаг бүгд мэдэ юм уу. За. За бүсгүүчдүүд бас бицэн зөвлөгөө болсон байх гэж би бодож байна. А Майкл Джордан бол амьдтай хөшөө ингээ босгуулсан тий. Монголоос одоо жишээлбэл одоо яг амьд байгаа хүмүүсээс хөшөө босхыг юу та хэр хэнийг санал болгох вэ? Алдартай хүмүүсээс. Гэтэ монголчууд ч айгүй тийм нөө ёстой ёстой байдлаг хүмүүс болохоор тий. Өнгөрсөн үед байгаа хүмүүс. Айгүй дургуул хөшөө ерөн бид нар бас бибиндээ сайхан урмын сайхан үг хэлж чадхаа болцсон тий. А одоо хөшөө гэдгийг бол хөшөө утгаараа ч хэж болно. Эсвэл гоё сэтгэлийн тийм урмын сайхан үгч хэж болвол гоё тэр нь тэр хүний сэтгэлд хөшөө бол цөндөрлж болно шүү дээ. Тийм учраас би зүгээр одоо чинь би ингээл энэ хошин шогийнхын ч байна уу, киноордынхын ч байна уу, жүжигч ч байна уу, дууч ч байна уу те. Тамисүүд байна, энэ сайхан охтууд байна те. Тэгээ би ингэж бодоод байгаа. Цөөхөх нь шүү дээ бид нэр те. 3 сая хүн ам. Тэгээ нэгнийг нэг арай дэндүү муулах юм. Танд 280 сая хүнтэй Америкта байрцаад нэгнийг муулаад амжих гэдэг санагддаг байхгүй. Тийм учраас ингээд би биэндээ гоё урмын үг өгөөл тээ. Сэлээ бол ч өнөхөр гоё дуулдаг, ингэдэг шүү, тэгдэг шүү. Чиний юус нэг тийм нарийн бодлого байгаач гэсэн. Байгаач гэсэн дээ. Ер нь зүрхэн хэлбэртэй байгаа. Аа за. Зүрхэн хэлбэртэй байгаач гэсэн дээ. Аа ой харагдчихэж шүү ч гэдэм юм. Тиймэрхүү үг ерөөсөө байхгүй тээ. Тийм болохоор бас би биэндээ гоё сэтгэлд нь гоё тийм. Тийм. Ингээд амьдд нь хөшөө ингээд босгоод өгчдөг юмаа гэхэд сэтгэлд нь тийм сайхан хөшөөг босготлол нь гоё ингээ үг хэлчихдэг. Тийм байгаасаа тэрний гоё сэтгэлээсээ байгаасаа л гэж би зүгээр бодож байна. Манай юм ба айгу гоё үг хэллээ. Тэ нөгөө нэвтрүүлэгт орж байгаа зочин болгон маань бас өрөө хэлдэг юм л та. Зан гоё өрөө л шээ залуучууд та. Хэлэх төртөө амьдралтаа бодож явдаг үг бол зөний өмнө хин төсн чухал биш. Одоо хин байгаа ч гэсэн чухал биш. Гол нь бид нар яг ирээдүйдээ хин болох нь, хин болж төлөвшгөн. Яг тэр үедээ ирээдүйд одоо тий амжилтанд хүрсэн байх үед хүн чанар алдааг байх нь хамгийн чухал юм шиг гэдэг л. За хүн чанар гэдэг маш чухал тий. Хүн чанар хүүхнийг хайрлах, туслах, дэмжих гэдэг бол маш чухал. Одоо манай фотомист батцдаг хэрэг нэ.
Одоо би яа. Бүгд камерт гараад суучих. Яаж хөөргөө харахгүй үтээс битчих. Одоо би туураас нь штэ те. Би туураа ингээл энийг л энэ манер айгүй гой фоттой байгаа. Би туураа муугаа харагдаад байна. Манай хөөргөө харагдаад байна. Үл ойлгомжтой. Аа тийм. Би бол ингэж чанга мөрөд чанга. Оо чанга. Нэг залуу хүн зарлаггүй бол их орон ирээдүг үг гэж хэлдэг тартай. Тэгээд би нэг багаас аюутны албанд айгүй хэжилч бас явдаг гэсэн болохоор энэ нөгөө нэг их тартай. Нэг мөрөд тийм гэж найтаа гацаа. Жохон байсан ч жаа түн байж байгаа юм жаа нэг жаа дараа нэг хүндээ талтай гараар ирж үзнэ. Үгүй ээ. Яа, үгүй. Юу шиг дээ энэ дотор ч үгүй байхгүй шүү дээ. Үгүй юу. Жохон ч байгаад байна. Энэ баг энэ дотор юм байдаг юм байна. Яг ингээд ярьсан чинь яг сайн дуршлаа. Би нэг студийн бичлэгэнд орж исэн чи яг найтааж байгаа нэг бичлэг slow motion надад үзүүлсэн байхгүй. Бүр айгүй муухай юм бэл. Харин жохон байдгаал гадтай. Би бас нэг санаа. Тий ёо. За чи яа. Чи манай нэг гитарч байхгүй нэрийг одоо хэлээд яхих юм. Тий манай нэг гитарч. Үгүй ээ. Амар хүнсээ. Тэгээд чи нээр ингэж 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 найтаас бахгүй тийшгэл найтаас чинь ингэж харсан чинь алган дээр зүгээр битүү цэрээр наацсан байдаг шүү дээ. Тэгээд би бүр гайхаад ингэж хараад байхгүй ингэж хараад нүүс нь ингэж ингэжсэн шүү карболтаа гараад байдаг шүү ёо. Тэрний оронд байсан бол би хөө силис альфатик мальфатик гэж хөө юм болно тий. Карманда гараа гэж хэлсэн. Бантаад тий. Карманда гараа ингэвэл карман буцаад авсан чи карманаас амар том бэлгэвч юм дэвш. Би хэлэв хаа гэж би өөр хараалт хөтлөө шоолоод гэсэн чи дугуугаар хэл намайг тэгээд амар том сайз бэлгэвч юм уу ямар бэлгэвч юм? Бэлгэвч сайзтай байсан юм уу те? Мөч мэддэггүй. Яаж юм хэрэгтэй юм биш те? Пяч үтхий. Үсээ орлоо. Үсээ орлоо. Чи том сайзтай, жижиг сайзтай гэж мэднэ үстэ. Мэдхгүй штэ. Юу ч таг өөр өөрсөн мэддэггүй. Тэгвэл би чи. Тийм бай, тийм үг гондом дээр, тийм бай. Байна, байна. Бас бас бай шүү дээ. Мэдчих авсан те. Мэдчих авлаа. Аа, чи би зөвөр энийг яхаж ярьж байгаа юм бол бас залуучууд цайны газар ч юм уу, ресторанд бол салбидаг маш их байдаг, те. Худалдаж авдггүй махад зүгээр тим салбидагнаас аваад ер нь бол карманда хийгээд явчих бол маш зүгээр би жагтай ч юм хаанч кармана те тэгээд найтаа хаач юм ингээд эсвэл гидс өвдөж болно шүү те бас те яана гидс өвдөж болно шүү те а чи гидс өвдөж тэр бэрээс өвдө би бол ингээд хоол бол амар хитчихэл юм амар гид кондишн мондиш насан шууд ёо гидс өвдөж шууд сонин болол шууд гүд манай зэлийс тэ нэг хээгүү хамаагүй ярин шидтэй энэ жил хүмүүст маш их таалагдчих жоо зэлий би иймийг нь мэддэг болохоор хамт зэлийдээ санал тавьчихсан байна би анх зэлийг чи тийм ийм амир одоо амир ч юу гэдэг гадааштай ийм мэлэн талангу тийм ийм шудраг гэж юусоо бодож байгаагүй айгу даруухан зан чанартай даруухан ийм гэж үтсэн юм аа манай юм ба нэвтрүүлгийн дараа шууд амир даруухан болоод цөв зүгээр болчихсон тийм нэвтрүүлгэн дээр зүгээр алаад хүмүүсттэй зарим нь дургуцаад бүр тийм яан зэн зоолоод өгдөө шүү Тэгэхээр энэ бол зөвөрл яг кинон тоглож байгаатай адилхан. Ажиллаа. Тэгээ би яасан би болохоор А чи юу өөрийнхөө байж байгаа. Нэвтрүүлгийн дараа хүү амир болох юм уу яа. Чи яг өөрийнхөө байга чи хүмүүс таалагдчих. Яг л өөрийнхөө. Энэ бол сэйл явахгүй тий. А энгээрээ юу хэлэх гээд амир олон юм байна. Тэр юм ярихгүй тав юм ярьж байгаа. Дүгнэх аягүй хэцүү тий. Шууд уулзаагүй яриагүй мэдхгүй гэж хүний дүгнэх гэдэг аягүй хэцүү ойлголт гэж би боддог юм а. Тийм шүү. 100 цаг болох гэж чинь 100 ойрт чинь тэг лагарт ер нь одоо зунаар хаашаа явж амардаг вэ? Ер нь яадаг юм стрессээ би бол тайлхта өдөөмөдөө байгаль гэж ухаарлахгүй байдаг. Тааш. Миний үзсэн түрүү жил нүн нэлсэн тасархай яваад тэг цаашаа ингэдэ амиг амиг аялаа. Хинтээ хинтээ. Найд тагаа. Ямар найз таа. Найд залуутаа. Зас. Тэг яхад бол яг байгальд ингэ 7 хоног амьдрах гоё л. Ямар ч 7 хоног амьдрах аа. Тийм ямар ч стрессгүй ингээл майхан. Буцаа амтрах чинь бүр байд. Майхан дээрээ. Майхан дээрээ. Майхан дээрээ. Чи нүүр мүрэ яаж анзалсан бэ? Нүүр одоо нэг майханд 7 хоногт ёо. Эсвэл зөвхөн нойтон салбидаг ус мус тэгэл нүүр мүрэ анзалхад будсан уу будаагүй юу? 7 хоног. Тэгэл 7 хоног усвал тэгэл нарны хамгаалалтад тосчр гэдэг л. Түл гойсон мэн. Хана баццаа. Майханд ямар байсан бэ гэж байна. Хаагаар зүгээр майхандаа явж харна штеп мэдээ. Зүгээр ингээл жоохон сэтгэл хөдлөл ярьчих. Майханд зүгээр. Хашаа явж аврах тартай бай. Оо би бас дотор аягүй хаягаарслах нь гарыг гэж боддог тийм. Аягүй завгүй яддаг болохоо. Би л гэж байгаа 100 тийм аим хурдан болоод өнгөрч штеп нэг
Эхлэн гарах юм бол нэг юм уу 2 хоног л. Тэгвэл 3 хоног гар илж ямар ч асуудал шүү дээ. Махнаа л гэж. Махнаа л. Тийм үү. Ямар ч асуудал байхгүй. Миний майхан ч наа. Яг нэрлэн. Миний майхан ч ингэж. Манай бүр батцдаг дургуун өрөө амар цэцтэй тийм үү. Чиний дургуун өрөө багсэ лээ. Яг майхны реклам яг. Яг хэвчлэн шүү дээ. Бум намайг хэвчлэн дахиад боо юм боллоо шүү. Тэндээс нэг нь уурлаад, энэ ч нэг уурлаад. Майхан ч яриалаа. Энэ ч майхан ч яриа. Найд залуу хөдөө өөр тийшээ явж яриад энэ ч дээ. Юу болчихсон. Борлогч юм байна. Йоо. Миссүүд өөрийгөө мисл гэж боддог хтаа. Жий готхгүй ч юмаа. Гэхдээ өөрөө хөөрхөн гэж боддог чи. Чи. Хөөрхөн. Тий, өөрийгөө нэ одоо чи гадна талаас ингээд төсөөлөд хилүүл чи өөрийгөө төсөөлөд чиний юу нь говьё ингээд. Тэг би царай зүс би хаа гэж ярьж байгаа штэ. Тэрээс нэг татаа. Тийм ч болохгүй. Гадна талаас гэвэл гой ярьстэй ч үт юм уу? Яг уу. Говьстэй. Өндөр хамартай гэж үү? Баттай тэгээ дээрэс нь өөрийнхөө нүдийг бас онцгой юм бол гэж боддог. Чи бас тэгж боддог. Тэ. Өөрийгөө биш одоо чи анаг хэлдэг. Би юу? Бэр анаг хамгийн анхаарад бүр амар хүрхэн нүгийг нэг юм мисэн тэмцээнд оролцох бодолтой толго нэг үйцэн өгтөл ингээл телевизор гараад байдаг шүү дээ. Яг тэр бүр нүдэн тарагтал юу ямар хөөх юм бэ гэж анаг анхаардсан. Тэгэл яг тэр яг юу ингээл явсаар бол маань анаг л мисэн. Би болохоор юу гэж харж байсан бэ? Анх ингээл нүг нэг загварын тайлбар өгч гэсэн чинь одоо яг нөгөө энэ охин зөө энэ охин аягүй сонь тайлбар ингээл фоз хийж хийгээд зогсчихгүй гэсэн чинь ингээд ханаа төрчих юмаа л да. Тэгээ хамаг би нөх хөлрөөд ингээд бүх юм ингээд гялалцаад тэгээ дээрээс нар тусаад би яг ингээд ингээд дагинд харж байгаа юм шиг надад бүр амар сонин. Хөөх ийм хөөрхөх хаа энэ бэт юм байна. Тэгээ чи ч бодож юм чинь ингээд бүр ингээд гялалцаад нүрэм ингээд зал бүр амар хөөрхөн. Гэтэл ингээл яг хүмүүс тэгж одоо би биндээ дурлцсан юм уу? Би чиг кандлаг зүгээр өстэй. А за яг чиш найз залууд зүгээр юм биш. Найз охиныгоо ер нь зүгээр гэдэг бат итгэлтэй байна. Зүгээр шүү дээ. Юу ирэх вэ? Ямар юу юм бэ? Би зүг зүгээр л амжиж нэмтэн хүн би нэг хайрлах сэтгэл واخгүй. Тэгээс шиг. Хүн болгоны нөгөө нэг. Тэр хүн тийм амар хэрэгтэй нэг. Хөөхөн гэдэг. Тийм шүү дээ. Ярьдаг. Ингээл хараа л үү. Яг гоо хоёр тал дээрээ. Тийм ба. Бүр тэр цааш чи. Биш юм. Аа нуу. Аа нуу нэг гарч ирэв. 30 мянга. Жохон хуваагч байгаад ярих уу. Аа нуу чи ингээл баянга ладра хандраастай. Ингээд яриад битүүр яриад гэхдээ би чи хандраагүй гэж хэлээ чи. Оо би танд хандраагүй би тэгвэл эндэлтэн сууж болох байсан шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэл анхнаас л чи энд ирээс сууж. Болосо одоо солидо сууж байна. Тэгэл нэг хүн хэлсэн тэгээс суусан шүү дээ. Тэгэл суусан шүү дээ. Одоо битүүр жил явуулна гэж бодож байгаа юм энэ нэвтрүүлэг. Тэгээд тэр ойролцоогоор нэг 50 дугаар байна. Тэгээд битүүр одоо барыг талдаа орчлоо л доо. 50 талдаа тийм. Ер нь одоо хөч аа. Тэсэлээ минийс ингээд дугаар болгон дээр өөр хувц хүмсгээг хэцүү юм уу? Игтэй болохоор. Тэсний би бас өөр хувц гэж аягүй. Би бүр ямар сандаа юм бат хамаг палаж дууссаа гэдэг. Энд чи чи тийм цөөхөн палажтай байсан юм уу гэж авдаг юм шиг ёо. Цайныхаа эдэн гоо юмнуудыг л өмсөд бас чадлаарэ. Тийм гоё юм тий. Тэсэлж бас дүр төврээд гэдэг үст тий. Тий. Бидний шилжилээ. Бидний шилжилтэ эренбогийн шил. Амин. Хааны шил ирээд тасчихсан юм тий. Тий тий тий. За баярлалаа охтуд. Баярлалаа. Ойсаа яраа. Өрнөлсгүй халууллаа. Тэгээд бид нар бол энийг л гоё сэтгэлээрээ хийж байгаа. Бүх зүйлийг сэтгэлээсээ хийж байгаа. Тэгээд бас нэг жохон ингээд бас нэг ингээд бичгэд те студиуд энэ төр жохон зардал гарч байгаа. Бид нэрийг дэмжиж байгаа ганц л байгууллага байгаа. Тэр маань Unitel Innovation битэрийгөө дэмжиж байгаа. Тэгээд 300 сая төгрөгөөр утас авах юм бол жил 300 сая төгрөгөөр яг тийм реклам яваад байгаа те. Тэгээд аваарэ, тэгээд аваарэ. Бид нэрийг дэмжиж байгаа. Бид нар ч гэсэн бас Unitel-ээ дэмжих хэрэгтэй болоо гэж би бодлоо. Тэгээд нэг үгээр гоё дуусгах юм хөө. Бид нэр яг дуусгах юм. Яг дуусгах юм. За яриа яриа. Энэ одоо тэгээд анх удаа ийм хөөрхөн хоёр бүсгүй те орсон болохоор би гоё үгээр дуусгах гээд ахгүй юу. Монголын маань эмгтээчүүд бүр те улам гоё үзэсгэлэн төгөл төр гоё цэцэг шиг гоё болоосэ гэж хин үгээр дуусгах гэсэн юм.